Start podcast'larsa. Tja. Tja, gedit. Миний би нөгөө double XP гэнийг ажиллаж чадсан. Аа, хөвчм хөвчм. Одоо тав тав дээр өнөөдөр ажиллаул хийжээ. Хөвч, сүрч нь авч яах вэ шүү. За энэ дараа нэр чимээгүй байна. Ийшээ зөксөчээ. За нэг ийм билд хийсэн. Тио хийчих. Зя нэг ийм билд хийсэн шүү. За биш. Компьютер дээр наатахыг та фейс гэнэ хийчих юм уу? Зүгээр нэг хийсэн шүү дээ. Зүгээр нэг бүх юм окей юу? Зя. Энд сараад өчтэй. За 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 юу үйлээ шууд эхлэе. Сайн байцгаана уу? Сайн байцгаана уу? Стрим үзэж байгаа бүх хүмүүстээ энэ өдрийн мэндийг хүргэе. Big G-ийн стрим илүү аярч хүчтэйгээр иргэн ирлээ. Энэхүү сайхан өдөр. За тэгээд ер нь бол өмнөх стримээр болохоор юу танилцуулсан? 2K22 2K22 Next Gen-и ерөнхийдөө first look одоо ер нь нэг за нэг иймэрхүү байна мэн гэдэг ерөнхийдөө танилцуулсан байгаа. Тэгээ интернетийн асуудлаас болоод бас нэг жоохон гурван part болоод тэгээ нэг жоохон тэгцсэн. Тэрийг ойлгоороо тий. За өнөөдөр энэ бол current gen яг зүгээр хар үгээр хэлэх юм бол PlayStation 4-т зориулж гаргасан team generation гэсэн үг. Тэгээд гэхдээ ер нь бол том том YouTube руу, том том game руу одоо энэ том том энэ миний хийж байгаа стрим тий. Миний хийж байгаа чи юу лээ гэж боойсохч гэсэн. Том том стримрүүд дээр бүгдээ энэ current gen-ийг тоглож ийлээ тий. Бид нараас одоохондоо current gen тоглож байгаа. Боёс эхлүүлээд. Тий. Боёс эхлүүл. Бой нэг бой багийн ахлахч бой хайшаа бид нар тийшээ. Тэгээд нэг ийм билд хийсэн царай зүсэн нэг иймэрхүү матер адилхан байгаа сте тий. За тэгээд өнөөдөр л одоо нэг гар утасны application гарч царай мэрэгаа уншуулсан юм а. За тэгээд тэгвэл next gen дээр болоо. Уншуулсан юм аа гэдэг. За тэгээд юун дээр next gen дээр бол тэгтээ хэдүүлээ тоглоно. А санаа зовтгүй next gen дээр quick game-үүд хийх байх. Next gen дээр бас нэг гоё юм нь my team тоглоно. My team тоглох гэж байгаа. Тэгээд my team-ийг тоглодог хүмүүс нь бол мэдэх байх. My team бол яг ингээд яг тоглогчдоо юу байгаа дээ үгтэй яндо мондо хамаарат те бас ямар картаар одоо ямар тоглогчд суглах уу тэндээсээ хамаарна бас тэднийхээ гэрээг сунгана за тэгээд дасгалжуулагч авна талбайгаа хөгжүүлнэ гэх мэтчлээ ер нь нэлээ олон юм хийдэг. Тэгээд my team-ийг хэдүүлээ тоглох болно за ёо тэгэхээр ямар ч next gen хэдүүлээ тоглоно шүү. За өнөөдөр бол current gen my career за тэгээд би бас стрим үзэж байгаа үзэгчдэд зориулаад юу NBA-ийн финалийн тоглолт бэлтгэсэн байгаа. Миний одоо энэ тоглогч бол оо 6-10 өндөртэй. Тим одоо Paint Beast байгаа. За тэгээд Brooklyn Nets багт орсон. 33 номертэй. Өшин сахлыг сольчоод хөө боо энэ сахал арай муухай байна. Тэрн тий. Тий. Энэ оо sorry. Та хаа юу ороод барбар солиод док ороод яхан бол илүү гой солино доо. Тэо. Тий, лефтер яваад. За тэгвэл энэ сахалтайгаа ямарчсан юугаа тоглолч юм. Майк Харрери тоглолч. Тэгээд гарч ирээд юугаараа энэ юугаар усан онгоцон дээр жоохон явж хүмүүс танилцуулган орч. Тий. Тий. Тий, Мемфистэй таарсан байгаа. За цөмөрө тоглолцоо. NBA-ийн аврагыг авцгаа бүгдээрээ. Чадвал финалийн MVP авнаа. Тэгээ миний хүн бас яг бүрэн сайн хөгжөөг байгаа. Тийм Memphis болсон байх. Memphis авраг дээр гарч. Сонин байгааз simulate-ийгэд. Харин. Дугаа хинээр байна гэж энэ 100 айлын тэмдэглэл хийгээгүй юу гэж. Энэ 100 айлын тэмдэглэл хийснэгээ Instagram TV-д оруулсан шүү. Instagram TV-д айлт оруулсан. Баян үлгийн аймагаар айлсан тэмдэглэл байгаа шүү. Дуу яах вэ? Тэгэх дуу тийч байгаа. Ой, комод.
나타나 그 도움을 허허. 대체 남을 처먹이 있으시대. 예. 오이. 나 저 때를 들고 야호. 오 가르쳤다. 응. And it's Claxton in its center. Take a look at the Grizzlies. 비오근 알대 쇼. 비오근 마이크를 알대 쇼. 우득치 어떤타가 더저 저저 산드라데. 마치. 야, 히트앤진. 저거 이렇게. 야, 사람도 인코 스트리밍 우치 자가 122인데 사이니 단키 저루지 왠? 저루시마! 저루시마! 감갔지? 아, 로스포 뭐 아이템 좀도 있지 바이쇼 아프고 있지 투윈도 그렇죠. 그때 빌 때 파워로 다 두 놈을 때렸어. 감가스 자체가 피니싱 보여 어떤 덕덕 감가스 덕덕 치기지 팀 빌 히트도 더 하고 어제 어떻게 했지? 하지도 못해. 샤르트가 어떻게 시트 빌드네. 헤, 엔드리 샤르트가 어떻게 시트 빌드도 돼. 오이. 어떻게? 나 갑자기. 마치 오 아 진짜 가마 오호 자 도선 어디야 아무러나 Morant against Irving. Pass to Bane. Six on the shot clock. Over Harden. And again, Memphis no good. Yeah, that's another miss. Already they've missed three out of four to start. MV. Oosh! Chandler, say anything. How do you say that? That's how it's going to be. And this is postseason play. At its finest. Yeah. To give up shots here. Oh, in the playoffs. Game sound the joke about the whole thing. Oh, team banner. Okay. Game sound of the commentary. Crowd sound effect. Clear chatter. The devil choice. It's a tie-in. It's a room. 20 болчих гоё хаа. 20 болохоор яг гоё л. А тийм үү. Хм. За тий. Тия. Тогоо амжилт жоо хооронд манайх. 2-оор авсан байна. За. За Моратыг шахах гээд үзүүл яа гэвэл. За болч байна. Болч байна шүү. Хамгаас. Юу хүрээ. Захаа хамгаас. Хамгаас. Оо ямар ч юм байна. Тэгэхээр миний энэ билд угаасаа хөгжилж авах юм муу байгаа. 84 overall нь гэж 84-т байгаа. Ямар ч цаа хөгжүүлээ цааш нь 99 үргэнэ.
чин 2K гараад 2K 9 сарын 10 гарсан гэдэг чинь өнөөдөр чи 14 гэж 4 хоног байгаа юм байна. 4 хоногийн хугацаанд ямар ч зүйл хүнээ 84 бол хүрлээ. Үлдээ. Ясан дрип тоочтой YouTube channel дан дуу байдаг бол таних хаа өөр гоё шүү гинэ. Яаз бүр ирээр хураа өрмөд нарчдаг ба. Янз бүрийн юм хийх юм да. Янз. Ойцоо. Хатан ганцаараа гомхот шийтгэхгүй юм шиг. Watch. Гой тоглоо, гой танк байлаа. Одоо бүгд төр уцаад хамгаалцгаая. Яг одоо бордос баттай нөө. Котофар энэ хагасанд юу байгаа штэ? Стрим байгаа штэ. Хагасаа өдөр. Хороши дэ дижилээ. Миний бил шидэхгүй шүү. Ерөөсө шидэлт байхгүй. Яр оо шидэм юу шидвэл би ер нь бөмбөгө алдна гэсэн үг. Өрчөөд би тохолтос илүү шилтийг харбаар үү болсон багтаа. За айлын үнийг шидэж үзүүлээ. Хилээ. За ингээд та бүхэн 2022 оны NBA-ийн финал Memphis Grizzlies Brooklyn Nets багуудын тоглолтуудыг та тоглолтыг та бүхэн яг одоо үзэж байна. Энэ бол финалийн 5 дахь тоглолт. Энэ тоглолтод хожих юм бол Brooklyn Nets Big G гэсэн төвийн тоглогчтой Brooklyn Nets авраг болох юм байна. Энэ тоглоомны үед. Оо, ногоор болсон. Оолт. А шидэлт битэлт муу агаа хөгчөөг байгаа. Яа нэг түр 12-9 хайцаастай. 3 онооны илүүтэй. Memphis Grizzlies багийн. Өндөрлж байна. Аста баг SPS-ээр саксмакс тайлбарлаад байгаа юм ааш тий. Манлайллаар өндөрлөж байна. Өндөрлөж байна. Биднийх манах их шааж байна. Одоо манах шаа. Харч ийн үн слэм данкийг. Ээ. 4 оноогоор илүүчих шиг байна. Заавал NBA аврагын цом мөн мөргөөд бас стрим үзчих та үзүүлчихвэр биш харуулчихвэр биш. Тэгээ Бруклин бол угаасаа яг энэ тоглоом эхлээл энэ тоглоомн дээр би Бруклин лөө ороход Бруклин авраг болох нь тодорхой болсон байсан л та угаасаа. Тэгээ Джеймс Хардентай, Кайри Ирвинтэй, Дуранттай, Ламаркус Олдриджтэй дээрэс нь Биг Джитэй гэж тийлдэхгүй шүү дээ. Оо хөөхи. За миний алтаа. Тийч бие шагналыг. Рук авцсан шүү дээ. Рук авцсан. Рук авцсан яасан. Тийм хамгаалалтын дээр аягүй их алтаа гаргаад. Аа. Амт алтчихлаа энэ дээр нь ч. За энэ аль ч бүр 7 оноо илүү гарна. Шүү. Аа. Дурант яа сэтгэл шидэлт амжилттай. Кевин Дурант. Би ч огноос хурга 11 оноо болоо шангац хийж байгаа юм шүү дээ. Манай төр нь жоохон тарахд болоод байгаа боо. Энэ Дурант жоохон муу тоглоод байна да. Аа ямар ч ус олдчих чи юу гэсэн арай ингэж болохгүй ба. За үуч. Ави. Стоп. MP outside.
He kicks it to Irving. Harden left side. Şik toahku. Here's MP. That one falls. Şik yuruş. Sen hayır hana. Сэт авалт ихний ягс. Хайд 2 хоног оор манахас илүү. А цаа чи ингэж мингцэн л явж байна. Ингэж мингцэн. За тэгээ эндээс гараад энэ тоглолтыг дуусгаад NBA-ийн аврах цолыг авчих юм бол Jim Rat гээд тийм баж авдаг. Одоо бүх одоо physical attribute дээр нэмэх 4 билүү те бой. Дөрвийг нэмдэг физикл атрибьютор тий. Физикл атрибьютор дөрвийг нэмнэ бүгд хурд, үсрэлт, стрэндж гээд бүгдэн дээр нь. Оверл хэд болго баа гэж. 84 би дөнгөж 84-тэй явж байгаа шүү. Энэ жилийн 2K storyline чи яхтай их ойрхон байлээ. Рэп интер хийгээ гэж. Харин би яг үнийг хэлэхэд 2K тоглох баг сторийг нь үздэггүй. Шот гүйлгчдэг. Чи яадаг вэ бой? Үгүй би хизээч үзчихсэн. Хизээч үзэж байгаагүй юу? Хизээч өнгөрсөн жилийн талаа үзээгүй. Бидний өмнөхүүдийг яасан салахгүй. Гейм та хамтарч дуу хийж байж байгаа сургалтаа байсан шүү дээ. За тэнцсэн. Тэдний гейм та студид ороод шүү дээ. Боогийн аврал бүр 96-атай байгаа оо. Энэ үн чинь угаасаа хүн биш шүү дээ. Левел левел нь явцсан байгаа. Би таад бас левел левел тэр энэ жилийн тэр цолны юм ин харуулнаа. Мач. Джамаронтыг блоктч үзлээ. Энэ то манай интернет хэцүү том байхгүй. Энэ хэцүү хэцүү том. Энэ манай интернет. Энэ надад энд би хажуудаас хянжил байна. Энэ дээр гацхгүй зүгээр байна да. Зүгээр байна тий. Тэгээд манай 153 ингээд нэг үзэж байна. Тэгээд стрим бид нар ингээд хийнгүүт ингээд ландаа 100 гарсан амар олон хүн үздэг. Тэгээд баярлалтай шүү. Тэгээд зарим хүмүүс бол энэ одоо стрим хийгээд одоо баг ацаа хийгээд байгаа анхааны бас бичдэн шттэ надруу. Хуваар муваар гаргаж маргацсан ч гэж байгаа шүү. Гаргаж шттэ. Тиймэрхүү хүмүүст хандаж хэлээс бити хуцаатай. Тэдэр үуч. Тэ, би зүгээр дуртай юм аа хий. Энэ миний амьдрал. Яг тийм гинэ. Тэ, угсэж тэгээд хүн юу гоё нэ яа нэ өөр хин дэ шт. Маш. Я 4 оноор илүү гараад гисэн марах. За миний хувийн статул тэр дээр харагдчихэ. 15 оноо 2 ребаунд. Авсан байна. Тийе, намайг сэлгээн суулгасан. Сэлгээний цагийг хамтдаа өнгөрөөгөөд. Энэ арх пир. 20 оноо илүү зар. Зарах гад спам хийгээд байгаа нөхөр амжихгүй шүү чи. Чиний дугаарыг чинь хүмүүс харж амжаагүй заа ёо. Оо, тэгж гин оо. Тэгж гин харин. Доор доор гар хөргөж өгнө мөгн л хийч. Доор зар маршчихсан. Эвгүй стрим явууч штэ. Тэгж гин. Заа, стрим юм аа бас олон хүн үзэж байгаагийн шинжин юм уу та? Аа, янзын даг. За тэгээд энэ хүү тэрхүү нөгөө арих дарс зарах гэж байгаа хүнийхээ одоо бандуулсанд нь зориулаад саяны тохолтыг хийсэн шүү. Тэгээ та нар бас гоё юу ягараа. Гоё коммент дээр бичээд гоё стримээ бас шеэрлээрэ. Тэгээ гол нь стрим дээр лайк дараарай. Дээр лайк дараарай. Subscribe хийгээрэй YouTube channel-ийн маань. Тэгээ тэгээ гоё коммент хамгийн гол нь гоё коммент чинь шүү. Тэгээд ийм хоёрын хооронд коммент хийвэл ингээд star boy шууд бандна. Сач амар банга хизээч гарахгүй. Тэгээ хизээч банга гарахгүй тий. Зя NBA-ийн финалын тоглолт төгсгөлийн 4-р үе. Шуу хайцсан бэ л хит. Шуу үзэж байгаа. Гэрээсээ үзэж байгаа. Удахгүй ороод ирнэ сайн чи. Удахгүй орч ирээд бит хит бас парк тоглоно.
3'nin de referee yorulmuştur. Sadece Marantik şahsı. Hayran avta. 71-47 oo ana sonuşa içici. Ay. Давинчи лирик дооны үг сонирхдаг болон гадаа дуун дээр лирик сонирхдаг хүн байвал сугаар ороод нэг үзээрэй баярлаа гэж сугаар нь ороод нэг үзээрэй манайхаа. Тэгээд баярлуулаарай манайхаа. Тэ. Бити спам дараа тэ. Бити спам дараа. Үтж байгаа бүх хүмүүс ингэ сонсцсон болохоор. Яг одоогийн байдлаар миний стримийг 168 хүн үзэж байна. Хитэн цаг стрим хийх юм байна хаа. За аюутсан тоглож байла да. Али юу? Чиний талбаар очноор өдрөлтэй. Билэн бэ? Али юу? Али юу? GM мод сонирхож үзвүү гэж. Юу сонирхож үзв туу? GM нөгөө менежер хийдэг. Аа сонирхож үзээг байгаа. Тэрнийг сонирхлоо гэж байгаа. Түгэй 10-аас Түгэй 14 үрд сонирхож байгаа. Тэрнээс хойш сонирхоо. Одоо бол амар гоё болсон баха. Гисэн бистэй хөгчөөд. Баг маг усхад тий хөгчөөд амар болчихсон. Зяа зяа наваг үрэй зогсооч тахгүй нөө. Йоо. Хүмүүс амар. Танаа хөө сургуультай яга явахгүй байна ч. Хүүе манай гадаа мата бүртгэж бүртгээд байж дээ биш үстэ. Хайр тийм. Йоо. Ай. Зүгээрээ Давинчи. Ата хаш хчи. Чам ороод тэр зүгээр мис бач игээ шахаад тоглоо. Сэрэгэд энэ цаурлаар хөжчихлээ шүү. 21-с хэр байна? Тарид зэрээр тоглодгоо, юусер дээр тоглодгоо. Тэр нь юу юм бэ? Би зүгээр тоглодөг битээ олон юм асуугаад л та. Би мэдэхгүй шүү дээ би зүгээр тоглодөг юм. Би сайн мэдэхгүй. Ямар санда сая дуу тохируулахыг хүртэл боёор заалгаж байгаа юм шүү дээ. 20 дээр болгочихоо гэдэг. Би зүгээр тоглодөг хүн шүү. Аа яахгүй шүү. Зайгүй тоглож байна. Аа ёо. За за за. Чон байгу харагч юу одоо босдны ямаа. Сахаа. Тийм нас байдсан шүү дээ. Өөрийгөө бүр хамгийн бүх юм оролдож үзсэн бүх юмаа би бол амжилттай хийнэ гэж боддог нэг. Тэ? Нэг 15, 16 орчим. Тэгээд Kotak-ыг талхаар бүтээл өөрөө үлгийг. Бод Kotak-ын талхаар гэдэг. Оо, сүрүүлсэн. Самбал. God of War тийм яд хүлээж байна шүү. Хагасаа байгаа шүү. Хагасааны өөрөө 19 цагаас God of War яа даруулцаа. Боо ялны юм бэ гэж. Боо ятхан дээр багхгүй да. Боо ятхан дээр багхаа. Чарч. Жита тав компьютер нөгөө NMF ороод ирээч л гэж. Йоо би юу тоглож штэ. Одоо би 2K сакс тоглож штэ. Одоо NMF бодил тотхоо. Тэр юу ч тоглож исэн одоо бүр NMF орооч гэдэг ком. Баянгийн бичигдээстэй байж идэг боллоо бүр арайчтай. Танаа охинтэй нэг ангид сурдаг хүүхдтэй байна гинэ. Тэр үүний танаа охин сургуультай яагаад явахгүй байна гэдэг чи. Ямар аймар юм бэ? Одоо манай хүүхэд намайг хүүхдийн ангийн хүүхэд намайг үдчих юм гэсэн үг. Тэвч одоос үг хэлээ жоохон бодохгүй хэцүү байдаа чи. Танаа авчид тэгсэн шүү дээ. Дараа нь ороод тоцтой балах юм бэ? Watch it болка. Эйго за ингээд бургуйчингийнхаа ангиханд энэ хүү чи мэндий хөргийа миний хөлтөө даалгавраа сайн хийгээд эртхэн унтж амарцгаагарай. Сургууль дээр уулзгаая. За ингээд NBA аврагдлаа. Ууууу. Бруклин Нетсаг. Дюранти яаж баярлж байгааг та бүхэн харж байгаа бох. Тийм ээ. Энэ хүү баг энэ жил драфтаас Big Chick аваг бол аврагын тавсан зөксөөч үгүүч үү. Кейти ингэж баярлаач үгүй чүү. Мэдхийн аргагүй ирхэмэл үзэгчтэй.
Saxon mo buyon bol han dengirgecha. Чам мурат өрөвлөө гэж. Аа хараа. Тамаа таа атгаа шүү маань. Интернет үү. Яанзе. Аа, намайг миний тоттоог удаашруулж харуулж байна. Сайхан сайхан лээ яв, сайхан сайхан тоглолтуудыг хийсэн байна. Чилтэй түүхээ ялалцаач хин. Учрал хийж. Учрал хийж. Аа, хөтлөгч учрал. Хөтлөгч учрал тий. Урбан ток. Тэгээ нэг бас 2K тоглоод гэхдээ quick cam тоглож байсан. Quick cam тоглоод юм уу хийгээдсэн. Стрим дээр хийж ах шиг байсан шүү. Зүт. Ахи rebound жоох юм яа. Харин тий тий тэгсэн. Нөө миний хүн аа финалын MVP. Аа. Оссаа оссаа. Нөө миний хамгаалж байгаа тоглогч маань нөө Jackson байсан. Нөө Jackson чи 3-аас шийддэг болохоор би гурлуу гарч хамгаалаад самбартаа юу гэсэн ойлголт өгч чадав. Тэгээд дээрэс нь төрүүлж үсрээд би яг тэгэхээр одоо энэ дээр одоо my career дээр тоглохоор ямар ч latency байхгүй. Тэгээд park дээр одоо онлайнаар тоглохоор ингээд хоцрогдолтой тоглолтог. Тэгээд тэрэндээ дасцсан. Тэгээд төрүүлж үсрээд байх шиг байна. Одоо онлайнаар тоглохоор гайг болох واخа. За 13,000 оноо авсан бай. Finishing badge нэгээр нэмлээ. Тэ 22 оны авраг Lakers шүү гэж. Аа. За тэрийг одоо тааж мэддэг тааж мэддэг юу лээ? Тааж мэддэг таван хаан биш, тамшаалж мэддэг тарлан бухш би яаж мэдтив дээ. Хин аль нь авраг болох юм. Гэтэл Lakers мэдхгүй. Мэдхгүй шүү, мэдхгүй шүү. Чи дараагийн цомгийн ажилдаа орчихсан юм уу? Чи яг бажи ялалт нэвтрүүлэхт орох уу? Үгүй орохгүй. Би одоо юу нэвтрүүлэхт орохгүй. Би одоо зүгээр гоё стримэл хийм. Одоо би батагдуу явах хэрэгтэй юм шүү баха. Нэвтрүүлэх гэдэг нэг ороод нөө миний нөө хүнд ярьж өгөх гоё юм нь дууссан. Би өөрийнхөө түүхийг бүгдийг нь яриад хэвцээ одоо. Одоо би дахиж тэрийг ярьмааргүй. Нэг газар очиж суудаг. Тэгээд нөө асуудаг. Асуултаа нөгөө хүмүүс нь яг л нэг ижилхэн асуулт суудаг. Яг л нэг ижилхэн хариултаар хариулна. Тэгээд тэнгүүт нэг үдчихэж байгаа хүмүүс ч гэсэн гой нэг өө ингээд Let's go look real good on my mantle. This is it. All right, that's going to do it. Thank you guys. Би энэ асуулт асуулт нь юу юугээ тариулчих та зүгээр таамгаараа сонгоо сонгоо явчих шүү. Тий, тэгэхээр надд одоо таны шивэстэл харагдчихсэн юм дээр те. Тий, бага нүүрний шивэсээ. Нодохгүй хүзүү бүзэн дээр шивэс хийлгнэ мөнгөтэй болохоор. Сайн 2K22 дээр нэг Kendrick Perkins гэдэг хүн бол ерөөсөө My Career mod дээр чиний тоглогчийг өгтөл мяалан байнгын бүтгүү аргаар байгаа маа. He's not that good. He's not MVP. Ла бит чи чамаа хадгасч. Taking home the rookie of the year award. Hey. Хүүе чи бүр хичнээн удаан. Намаг яах юм бэ? За, MVP Antetokounmpo болсон ба штэ. Rookie of the year би. Sixth man Andre Drummond, defensive player Antetokounmpo. Most improved player Wendell Carter гэнэ. Манай Chicago-д байсан. Coach of the year Steve Nash. Тийм мэдээч хэрэг нөгөө манай баг идсэлж уулсан. All NBA third. Оо, All NBA team зэрэс би байдгүй наас. Сая All Rookie байсан уу? За, ямар ч зөв финалын MVP. 20.4 оноо дундчилсан байна финал дээр. Эндээс айлын сонготог үлээ, boy. Enter free agency руу ордог гэсэн сайн. Enter free agency. Тэгээ бага сольж болно, эсвэл багтаага үлдсэн ч бол. Resign free agency хоёр яг ялгааг. Хоо, даалс надад юу байж шít. Franchise player болгоё гэж шít намайг. Тийм ч газар тийм зөндөө өндөө нэтс ч байна. Юта. За яг баганыг солих уу яг уу? Хөрөлтөг.
Даллас очихооч даллас төв хим байдаг үлээ. За даллас орно. 1000-ыг тэг. Банцсан та нар тайван бай, тайван бай. Бач фон Джимрак 21 гоё болсон байлаа гэж. Баярлаа. Үзсэн хүмүүстээ баярлаа. За би Джимрат гэдэг бааж авцсан шүү. Сая Джимрат гэдэг бааж авлаа гэдэг. Илүү serious budgetтэй тиймэрхүү юм хийх сонирхол байгаа юу гэнэ? Төгөр нэг юм extep шиг. Budgetтэй тиймэрхүү юм гэдэг нь юу гэсэн үг юм? Зардал гаргаж тийм юм хийх үү гэж асууж байгаа гэсэн үг үү? Илүү serious гоё гоё микстепэр л байсан дээр. Яг илүү serious-д юу хий? Амар баг амар дуу баг яг илүү official music video media дээр гаргаа. Тиймэрхүү юм яриад байгаа шиг. Яг яг. За үүсэнд товтлооны бааж дээр юу авах вэ боё? Чи харж байгаа хөтэй минийхийг. Харж байна. Остра Изра хоф болгоцсон юм би. Lob City Slittery finish limitless take off 3 gold. Та хэр ядарч байна? Ядралтууд чи хэр их байна? Харсан уу? Гайгүй, гайгүй. Гайгүй шүү. Гайгүй нөө. Гайгүй. Тэгвэл Slittery-г авчих. Хоф болгочих уу? Тэг хоф болгочих. Окей. Тэг. Тэгээд миний юу нэмэгдсэн байна? Ганаа байна уу? 4-4 нэмэгдсэн байна шүү. Speed 74, Acceleration 71, Strength 57. Яаж энэ ганц нэг майк хэрэг яваач. Stamina 92 юм биш үү? Би партид багаш. Sorry. Яа, зүгээр манаха. Нимх нэг олчаач. Wait яасан. Оо, би 19 дээр шинэ юу авцсан биш үү? Wait байсан шүү дөрөв карьер тоглолцсон. Шинэ reward авсан биш үү? Wait гэхдээ өнөөдөр орж ирэхгүй гэсэн дээ. Төрөн карьерд л тоглож исэн тоо гэж. Барээд өгцөн. Зя neighborhood руугаа гарыг. Хүмүүс neighborhood-ийг ер нь үзүүлчихье. Шимрата авсан шүү. Авсан юм бэ? Шууд даалгавар биелүүлээд үнгүү пүү завсан гэсэн. Тийм үү. Утсан дээр мессеж ирлээ хин бэ? Лонзо бол. Аа. Тоглоомд ах гурлах гэтна бүрий Лонзо. Ерөөсө ингэж NBA авраг болж хагаад баяр хүргэсэн мессеж хоёр хүнээс ирж байгаа юм уу? Заар шít. Зя, энэ жилийн төгөө. Нотлонгод бол ийм бид нар ч нотлон гудамжинд байдаг байлаа шít. Далайн эрэг дээр гудамжинд одоо сакс тоглож исэн бол энэ удаа бол бүгдээрээ ингэж усан онгоцод суусаа. Гэтэ энэ далайн шал хиймлээ. Далайн хачин болцсон. Юу чи? За тэгээд энэ ч ингэж 6 талбайтай би танд дээрэс нь харуулъя. Ийм 6 талбайтай. 3 эсрэг 3 тоглох ийм 6 талбайтай. 2 эсрэг 2 тоглох бас нэг ийм 6 талбайтай. Өнгөрсөн жил 2 эсрэг 2-ыг 2 тоглох талбай ерөөсө 2 хон ширхэг байдаг байсан neighborhood дээрс. Энэ жил ингээд 6 болсон. Эдгээр нь 2 эсрэг 2 болсаа хөгжүүлж байгаа юм шиг үлээ. За тэгээ энд нь тийм байдаг. Тэгээ энэ том cruise дээр хөтүүлээ байгаад байгаа. Ичнэж давхар үлээ. За тэгээ тийш явах юм бол нөгөө бэлтгэл хийдэг жим тэнд харагдаж байна. За бүгдээрээ тийш очие. Сиан, Катрой тренинг фасилити. А энд би юу шүү дээ. За та юугаа танилцуулж байгаарэ заяа. За. Юу усан онгоцоо. Тэгэд нөгөө юу тоглоё? Мот тоглоё. Нөгөө тав нөгөө тэгөө. Нөгөө фана. Тэгээ. Тэгээ. Сэм орж ирж байна. Оо ашгүй. Би удахгүй. 10 минут болох байна. За энд бол ингээ бэлтгэлээ хийнэ. За энд бэлтгэлээ хийгээд. Би нийт метрээс хийчих. За тэг.
Эрдэлхор YouTube үзэж байгаа хүмүүс сахилах гэдэггүй шүү. Эргэж орж ирээ банд шүү. За цөмөр хамгийн доод давхар. Эргэж орж ирээ би гүйл гэж ирээ банд. Хамгийн тод доод давхар гэх юм бол за лобби рек за promenade гэдэг энэ юу байгаа? Одоо худалдааны гудамж хөө. Одоо манайхаар одоо хорлол юм ааши. Урцага урцага. Урцаа нам уу. За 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 тэгээд хуучин болоод ингээ MB Store хуучин бол тэгээд 2K одоо өөрөө гутал зардаг одоо фүүз зардаг ганц дэлгүүртээ тийч бүх брэнд үүдэг гэсэн бол одоо энэ 2K дээр брэндүүд ингээ салгасан байгаа. Puma байна. За тэр Swax-ийг та нар харж байгаа. Сайн орж ирж байна. За энд ингээд Under Armour байна. Өсөө өсөө өсөө. Иш Nike байгаа. За энд чин за энэ чивэсний газар байгаа. Би тэг одоо VC мөнгө муутаага болохоор Jordan Store энд байна. За ишэнийг альч байгаа чи. Мөнгө муутаага болохоор шивэсээс гой пүүз мүз авч чадахгүй байна. Ойлхороо манайха. За тэгэл Jordan 1 ингээд өнгө өнгөрөө. Хүсүүлэл тэгэл хитэн хит төрт байгаа нэ. Тэгээ баруг бүгд л байгаа дөө. Яа, ганц кейс таваа зүвчтэй юу санаатай. За эн чи ингээ битүү ингээ лобер. За ингээ дэлгүүрүүд бол энийгээр байдгий. Wheels эндээс нэг дугуй мугуй юм бодлооч яадаг. Энэ скейт штэ. Энэ скейтийг бас эндээс бодлооч яадаг. Тийә. Оо эндээс Edison Sporting үүсгэв. Эндээс та ганц толгойн кейс таваат. Толгойн кейс тахгүй ингээ яг халдсангаараа байхаар жоохон сонирн байгаа юм штэ. Аа. Ну 10000 зоос мост болцсон ба штэ бич. Headband. За зүгч үзээт. А энэ жоос энэ юм аа. Энийг үзүүл яах вэ? За энэ зүг юм уу? Ой, энийг бодлоод авчи. Ата пүүц мүү завь гэвэл яг ус мөнгө байгаа л юм байна да. Тэгээ пүүц авсаа атрибьют нэмсэн дээр л дээ. CMB Store гэдэг. За нэг юмэрхүү. За эндээс бүгдээр лобби руу гарээ. Лобби руу заавал лифтэн сухгуугаар нөгөө болонд бас хаалга байдин тэр үүр очивол энэ усан онгоцныхоо дотор доор хэсэгт л байна гэсэн. За 8 давхарт А биш дөрөнгө давхртаа лобби рекийг танд салт харуулчихъя. Тийм. Гэтэл энэ нь сонирхолтой байна уу? Сонирхолгүй байна уу? Эсвэл юм уу яаж гэнэ уу? Таад бичээрэй. Сонирхолгүй тоглолтны илүү сонирхолтой байна. Тоглолт үзье гэвэл тэрийгээ бас бичээрэй. Neighborhood-ыг танилцуулах нь сонирхолгүй санагдж байгаа хүмүүс байж болно шүү дээ. Оба. Я ингээд а Docs Barber Shop энд дэжтэй. Энд намайг сахлаа янзлуулчих гэсэн юм байна шүү дээ боо. За ийшээ зөмөр нэг шагаат. За лобби бол нэг иймэрхүү hair style. Шинэ надад hair style хэрэггүй. Юу өсттэй бэлдэх. Facial hair. Яаж миний энэ шиг сахлах хэрэг одоо? Ямар сахал юм бэ? Энэ ямар уу? Саний дэ тэр нэг тхий голоор нэг юм зураастай. Сая бол энэ дээр байсан аа. Тийм үү. За нэм яриад энэ дөө. Нодлынгийнх энэ байсан ш. За нодлынгийнхаа тавьчих дөө. За тэ бодох шунгаар нь оролдохгүй шээ. За болсон уу? Хөөе, миний хувцсаага болоогүй. Толгойн кист мөн зүгдээгүй явчих штт. Тихгүй шүү. Оот. Тий, ингээд нэг иймэрхүү, лобби нэг иймэрхүү. Энэ хөшөө мөшөө бас гоё уус. За тэгээд
Тинчээ ч хүнтэй юм ярьж даалгавар авнаа. Эн чи тийм түүхээ баг юу шиг тийм. Квест дээр бийлүүлдэг болсон. Та шиг. За эндээс сурталчилгаагаар хийсэн мөнгөө эндээс авдаг VC-гээ. За тийшээгээ орвол My Team руу ордог. My Team-ийг хэдүүлээ Next Gen дээр тоглолоо. Нөгөөдөр хэдүүлээ My Team тоглох болно. За ийшээгээ арах юм бол за нэг иймэрхүү Rec ч одоо хашаа өгдөг лээ. Тийшээ а тийм дээ. Энэ Rec-гээ битсэн лүү яваад орвол Rec руу орж тоглох боломжтой. 5 эсрэг 5. Rec Center дээр нөдлөн бас бид нар стрим хийдэг гэсэн та нар мэдэх баг. За энэ тийм галери байна. Ийшээгээ орвол ингээд Rec руу орчтой. За тоглолт үзье л хийж байна хүмүүс. За бой одоо ороод ирэх байгаа. Тэгэхээр цөмөрө тоглоё. Тэр болтол би ингээд хэвийг та нарт харуулж байна. My Team гэхдээ гоё шүү. Та нар нөгөөдрийн стримийг бас сонирхоорой. За Pro Aiming Court, Team Practice Facilities, My Court гэд. За эдгээр бол ерөнхийдөө ойлгомжтой баха. Team Practice бол яг багаараа нөгөө бэлтгэл хийдэг тийм зал гэсэн. Pro Aim болохоор Pro Aim-ийг тоглохтой ордог. За My Court руу бүгд орцгоё. Миний Court гэсэн. Одоогондоо хов оосон байгаа уу? Юу ч хөгжүүлээгүй энд. Тавилга байлга бараг юм байхгүй. Сая авсан нэг ганц хоёр шагналмаа л байгаа. Тэгээд пүүз мүүз шүлгүүр дээр өлгөөгөө, тавир дээрээ тавиагаа байгаа. Хөрхий. Ядуухан байгаа шүү. Ойлгоорой. За энэ нь усан онгоцны дотор байрлах Mini Court. Нэг иймэрхүү. Байн. За ингээд ийшээ мишээ шагналууд маань тавигдаагүй бахтаа. Шагналууд маань хэцүү юм бол тавигдаагүй юм шүү. Энэ бол орж гарч марахаар тавигдах юм биш үүш. За тэгээ цаашаа явъя. Сая 8 давхарлуу орсон. Одоо 14 давхарлуу Game Room. За анти-апыг бол хүмүүс мэдэх нь мэдэх бах. Энэ бол хоорондоо VC-гэр бооцоотой тоглолтог. Бүгдээрээ Game Room руу оръё. Би нэрээ спин эргүүлээгүй байгаа юм байна. Спин эргүүлчихье. За Daily Spin-ийг зөндөө тавьчихсан байгаа ба. Тийм гайгүй юм гацчихсан. А буст. Таун буст. Гэхээс. Болж байна. Тэгэд миний доор байгаа бордыг та нар харж байгаа бах. Paint Beast overall 84, level 19-гэд энэ жилийн 2K-ийн ерөнхийдөө нэг цолны ирэм болохоор яг левлэр, левлийн тоогоор явдаг болсон байгаа. Тэгээд сизнүүдтэй, нэг сизэндээ хамгийн дээдл нь 40 левл хүрнэ. Тэгээд ерөнхийдөө өчигдрөөс эхэлж онлайнаар тоглож эхлээд 19 левл хүрсэн байна одоогийн байдлаар. Boy, Star Boy нэг 32 левлтэй явж байгаа бах, тэ. Тэ. 32. За тэгэл ерөнхийдөө иймэрхүү. За цааша дэше гараад. Чи та историй мод сонирхож үзв үү? Тоглосон. Тоглосон шүү. За тоглоё тоглоё. Мод өгөөчгүй л гэж. За энэ болохоор нөгөө бидний төрөүний байсан давхар. Дээрээс нь харж би танарт харуулдаг. Яг онгоцны одоо хамгийн дээдлийн тавцсан гэсэн үг. Тэгээ гудамжтай бид нар хөдөлгөөн онгоцтой. 19 цагаас шүү өнөөдрийнх таатай ингээш тоглолт өгсөн ба. Гэхдээ энэ бол яг бүр яг хамгийн дээдлийн давхар биш. Бүр хамгийн дээдлийн давхарыг би танарт харуулъя. Сэм түр орж ирсэн шүү дгэн. Мот гэсэн. Юу парк тоглож байгаа юм шиг 3 эсрэг 3 тоглолт. Эндрүүд альба тоглолтог гэрнээсээ. За 5 эсрэг 5 тоглолтог яг гэдэлт. Гудамж нь 5 эсрэг 5 гэсэн үг. Гудамжны дөрвөр. А гэхдээ гудамжны дөрвийг бодох юм бол back court mort та. Joint холцсон уу? Тэ болцоо. За энэ 2K22-ийн ерөнхийдөө энэ жилийн neighborhood нэг иймэрхүү тэгээд им zip line-аар явдаг болсон нэг шинэлэг юм болсон байлээ. Одоо бүгд тэрэ явцгаая. Аа. Гэтэ доор нь тоглож байгаад ингээд дээш харахад бол дээгүүр явж байгаа хүмүүс харагддаггүй юм биш. Зяа ингээд буугаад ирлээ. За бүгд тэрэ join дээ. Join. Бойто барин нийт талбай дээр байсан юм шүү би.
Шоу байна уу? Гана байна уу? За шоу гон байна. Гана. Би байна. Гана. За, join дөрөө. За дэ стрим үзэж байгаа бүх хүмүүстээ бүгдээрээ маш их баярлалаа. Стрим дээр лайк дараарай. Subscribe хийгээрэй. Би энэ жилдээ дараагийн түүхэ 23 гарахаас өмнө 150k subscriber та болно гэж зорилго тавиад түүхэ рүү явуулчихсан шүү. Та нар гоё subscribe бид нар нэмээрэй. Гэхдээ 150k өрөхгүй бол манай өнөх шаш. Ой чи бургууч ингээ ангийнхаа үзээд байгаа шүү дээ. Аваагүй. Тэгээд жолохгүй шүү дээ. Бургууч яг ичэлт явахгүй байгаа л гээд орж ирсэн шүү дээ. Үе би энэ кейжд ячих юм. Жохон кейжд ирсэрч байгуу юу? Дахиад солиод үзүүл яа. За тий би нэг сольчихсон дээ. Дуусах юм байна, дуусах юм байна. А тэгжэл сайх буу алж идэл болно нь л гэдэг. Тэхвэл гэдэг. За чи би энэ сквадаас гараад тэгээд лифтэн суугаад очихгүй бол сквадтаа болохоор лифтэн суушлахгүй. Зиплайнер ирчихсэн шүү дээ. Зиплайн дээр ирчихсэн. Оо тийм үү. За ирчихсэн шүү сквадаа бай. Аа чи соочтой байна да тий. За тэгээ өнөөдөр бүгдээрээ бол одоо парк төр гэж ярихаар ч одоо ямар сони юм бэ? Усан хөлөг онгоцныхоо тавцсан дээр 5 эсрэг 5 тоглоцох болно. Өнөөдөр стрим ман зориулж та хамт тоглохоор сайн энд байна. Сайн нэшн. Сэм чинь юу лээ? Монголоос тоглож байгаа л үү? Тэ. Монголоос тоглож байгаа. Шувуун саарал байна. Монгол улс Улаанбаатар хот Баянгол дүүргээс тоглож байгаа. Starboy байна. Starboy. Астрал Сиднейгээс тоглож байгаа. За GCCB өнөөдөр Монгол улс Улаанбаатар хот Чингэлтэй дүүргээс тоглож байна. Тийм ээ. Одоо хин орчих, гана орж ирэх юм уу? Тэ. Гана Австралийн Брисбенээс тоглодог. Гана маань орж ирнэ. За ингээд гихс яг ийм таван бүрэлдэхүүнтэй. За дахиад нэг скот явуулчих. Түк 22 мобайл хизээ гарахыг мэдэхгүй байна уу? За сайн мэдэхгүй шүү. Бид хэддэг байт ийм PlayStation-ээр тоглодог. PlayStation 5 болон 4 дээр тоглож байгаа. Бургуужингийн ангийн хөвгөт бургуужин краш гинэ үү? Мэдэхгүй, мэдэхгүй. Би өөртөө ийм уушмар гоода. Ой, чи тэм хүүхэд товрохчлөө гэдэг юм аа. Ой, сквад орчихсон гэж сагсара. Сагсара, сагсара. Зөксө, зөксө. Гана, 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 гана. Гана гэж сагсара. Зөксө, зөксө. За. За одоо энэ урд болж байгаа тоглолтын араас хэдүүл орж тоглолтоо. Тэр болтол одоо үзэгчтэйгээ юу ярих вэ? Аа. 150k сап хүрхийн тул шинэлэг тоглоом тоглох хэрэгтэй баа гинэ. За лайл. Тэр яг өөрийнхөө тоглоомор санаа тоглох юм уу? Гэхдээ subscriber та болох гэсэн юм аа гэдээ дургуй тоглоомор тоглоно гэдэг чинь бас тэнэг шүү дээ. Тэр чинь мөр хамгийн ихэнд нэгдүгээр нь өөрийнхөө тустай тоглох. PUBG тоглохгүй та. PUBG юм аа. PUBG тоглоод алах уу? Тэгвэл алах. Хитэн кам болгоом PUBG тоглох юм шүү. 1000-аар үзье шүү дээ. Карантин PS4 PS5 хоорондоо цуг болд юм уу? Болноо. Roleplay гоё штеп. Roleplay тоглоом тоглолт нь штеп. Одоо GTA 5 дээр дуусгаагүй нэг даалгавар байгаа. Стримж байгаа дутуу оргицсан. Ганц стрим үлдсэн. Doomsday Heist гэдэг. Акт 3-ыг хийх хэрэгтэй байгаа. Ирэх 7 өнөөс тэр стрим ээ нэ. Энэ улака бүр яг PC2 хамт болох уу болохгүй аа. Cross биш шүү. Сиа тэр өмнөх тоглолт энэ. 2-2. Энэ яг паркийн тоглолттой адилхан 21 оноо авч хоцдог. Тэгтээ 5-9-ийг тавцаа баярлаа гинэ. Тэрний нөгөө чита тав дээр. Зайнт.
шувуу төвөө шарп шүүтер гэдэг ийм юу нэтсэн байгаа. Билт нэтсэн байгаа. Энэ минь бөмбөг мөмбөг лаг тасалтын байлээ. Одоо та нар орохоор харах бах. Энэ ганагийн билт, шувуугийн билт хоёр адилхан уу? Яг адилхан уу юу? Төвөө шарп шүүтер. Арай жоохон гар марны уртнаар чүчээд өөр. За тэгээд сайн болохоор Playmaker Shot Creator. За Starboy мэдээж хэрэг Playmaker Монгол Стизо яа. Аа Монгол Стизо. Үгүй шүү дээ энэ ч. Дэлхийн Starboy байхгүй. Аа Монгол Стизо дэлхийн Starboy гэж нэг өгт хэрч одоо яах юм бэ? Red Dead Redemption 2 тоглох уу гэж. Тэр юм яа гоё гэдсэн шүү дээ. Тийм ч. Эхлээд God of War дуусгана. Би өөрөнд ихтэй түлхүү 2K дээр юу юм шүү, стрим юм шүү. 2K стример юм шиг л үнэнэл хэлээ шүү. Үнэнэл хэлээ. Яг тэр би өөрөө нөгөө нэг амар сонирхолтой айгүй их тоглолдог болохоор эндээ их дуртай. Ер нь л жоохон спорт тоглоом дуртай би. Спорт тоглоом байвал хоккей ч хамаагүй PlayStation дээр тоглолцдог шүү дээ. PlayStation ч яах вэ? Консолууд дээр. Спорт тоглоом дээр Тийә. 84. Энд гэхдээ энэ либероны сахал яг л миний сахалтай хамгийн төстэй болт юм байна даа. Тэ. Ер нь бол. Тий, ер нь жоохон уртай байл зүгээр. 22 хэд дээр авсан бэ гэж. Би ч юм бараг 120 доллар 110 доллар 24 центер авсан. Уг нь 99 долларын бандлыг авах гэж гисэн. Тэгсэн чинь нөгөө миний нөгөө Чикагод нээсэн юу аккаунт болохоор татвартай бүс тэгээд такс нэмэгдээд 110 доллар 24 цент авсан байсан. Ягаад 24 гэдэг нь би амар сайн тогтоосон бэ гэхээр 110 доллараар нөгөө дансаа цэнийлээл тэгэл юугаа яах гэсэн чи тоглоом авах гэсэн чинь 24 цент дутчихтээ. Аа тоглоом авч бол. Тэгээд дахиад тийм болсон юм уу? Тэгээд дахиад 10 долларын доллараар зэнийлээд тэгээд энэ тоглоом авсан байгаа. Тэгээд ерөөсөө юу шүү? Энэхүү тоглоомыг манай над нэрэ Эрдэнэ PlayStation-ийн хамт олноос авч өгсөн. Тийм манай стримтэй одоо хамтарч манай стримийг дэмжиж ажилладаг Эрдэнэ PlayStation-ийн хамт олноос баярлаа гэж хэлье. Хэлэхгүй бол болохгүй би нөө мартчихад байдаг байхгүй. Тэгээ цаадуул чин тэгээд намайг мартсан ч гэсэн нөх юм ярдггүй араас нь. Оо та одоо манахыг хэлсэнгөө хэлсэн. Оо би нэг тэгээд хэлдэггүй. Сонин тэр би мартсандаа өөрөө ингээл өднийхийг хэлэх хэрэгтэй байсан шүү дээ гэж жоохон гівчиж мэмшэл. Тэгж өнгөд өөрсдөө таваг өгөлөө тийм. Гэтэ би таваггүй ч гэсэн би үргэлжлүүлж гівчдээ шүү. Наад эрдэнэтээс тэгж хамт болно. Маш их баярлалаа тэгээд. Олон олон удаа дараагийн стримүүдээр бас хамт ажиллагаа маань үргэлжлэх баха гэдэгт найдаж байна. Баярлалаа, баярлалаа, баярлалаа. За тэр стрим маань үргэлжлэх нь хаана өгдөг вэ гинэ? Эрдэнэтээс тэгш эрдэнэтээс гэдэг. Эрдэнэтээс гана үдчин үү? Эрдэнэтийн гана байна уу? Хайгаа өгөрөө. Тэр олон зуун километрийн цаанаас ингээд дэмжиж штэ. Одоо тий одоо FIFA 22 утахгүй бас 10 сар гаргаад FIFA 22 гарна. FIFA 22 аа, FIFA 22 дээр стримүүдээ хийн. FIFA 22 дээр онлайнаар бас гой гой стрим хийнэ. Яг онлайн тоглолтуудаар нь яг нөгөө нэг division ахаад тоглоод явдаг. Яг тэдний бас тоглоё гэж стрим дий гэж би бодсон. Яг хүмүүстэй тоглоод нэг баг үлдэрдэг. Тэгээд явдаг. Тэрийг бас тоглоё гэж утсан. Тэгээд FIFA 22 хахаар дэмдэн шүү. Баярлалаа. Мундаг шүү. Амжилт гинэ. Баярлалаа, баярлалаа. Маш хөөрлө. Жилийн эрх хэдэд авд юм бэ гэж. Плас плас хэд болсон бэ? 60 доллар. А сүүлд хямдсан байсан уу? Тийм ээ. Тал нь 50%. 50% хямдсан. Тэгвэл 30 доллар ус. Үнсэн юу л 60 доллар. Плас хэрэгэлгүй авсан шүү дээ. Би бол 60 долллараар авч ийсэн. Хямдралгүй багт. За тийм стрим үзэж байгаа хүмүүс гоё стримээ гоё лайк дараарай. Гоё коммент бичээрэй, шеэрлэрэй. Стори гэрэй. Одоо гой гой хайлайт гарах бах. Тий, гой гой тохолт мохолт гой гой тоглолтууд дэр гой стори хийгээд гой меншн дэж байруулах зүгээр шүү. Аа тий, тэгэхгүй байсан ч ахтай өөрсдөө л.
Ямар ч гоё үдсэж байгаагаас гоё гай байна. Шанчи хамгийн ихэнд. Шанчи хин үдсэн гэлээ гэдэл. Мэдхгүй миний эргэ тойронд баг бүхэл хүмүүс аа шуу үдсэн байл шүү дээ. Плюс $39 авч болдог байгаа шүү гэж. Төө төө. Ашгүй дээ стример маань эргэн иржээ гэж. Тэгсэн мөнх хоёр одоо манай стримний бас байнгын үзэгч. Сайн уу мөнх хоёр аа өрөө мөнх төргий. Стример эргэж ирсэн шүү. За тэгээд энэ 7 хоногт бол 2 дахь 4 дахь хагас сайны өдрүүдэд стрим их хуваар гарсан байгаа. Тэгээд эрэг 7 хоногийн хуваарийг эрэг 7 хоногийн нэгд өдөр танилцуулнаа. Зорбоо яха PC-д PS1-ээр залгаа та нартай холбогдож болох уу болохгүй ээ. PC PS2 cross биш. Систем чи тэр чигээрээ PC л гэсэн үг. Тэ. Нгаласагара boys гэж хичээя. Кэти. Манай Тэди мөн үү? Тэди өгнө. Тэди өгнө. Магадгүй. Магадгүй шүү. Бодрсын Тэди яха. За боллерс маань бүр өргөчөөд боллерсоос өөр круу бас байдаг болсон гэсэн. Тэ. Fall Guys гэд хөгжилтэй өөр хүргсэн тоглоом би трийг гэрээхэнтэйгээ тоглоул гэж. За ойлголоо. Очлоо шүү. Тэ хамаагүй уур хүргсэн тоглоом гэрээхэнтэйгээ тоглоод нөгөө гэрийн нөгөө нэг яг нөгөө нэг дарга байгаа штэ гэдэг. Тэр мөрн нуурчол дарга байгаа. God of War хүлээж ийя л гэж мөн байна гэж. God of War хагсаа. Дэди шидэлтийнхэн байжуудыг тулгаарай, тулгаарай. Газхан бронцтай яваалаа гэж шүү. Хараа л байгаа шүү. Хараа л байгаа шүү. Хараад л байгаа шүү. Ялж нэг бронц дээр буруу байж авсан байлээ. Октиг нэг нэ. Манайс хувцс жоохон жигдэх өстөө хамаагүй өстөө. Аа хамаагүй юм. Ялтдаг байгаа нэг юм аа. Одоо гарчвал балар штэ. За 17 15. За хэвээ 144 уухгүй хүлээж шүү энэ тоглолт ихлэх бид та. Тийч байна. Нэг хожоо талбайгаа авчвал харин сайхан болноо. Хоцгол хэрэгтэй юм болно. Гэтэ энэ 2K 22, 2K 21-ээс ерөнхийдөө бас нэлээ өөрчлөлттэй болохоор юу яж байгаа шүү. Ер нь бол бид нар бол бас хэсэгтээ нэг сайн дасаагүй байгаа. Ер нь бол тоглолтууд айгүй хэцүү байгаа шүү гэдгийг хэлэхэд зүйтэй болов уу гэж бодож байна. Яг хуучнах шиг ороод хожоод зүгээр илгэлэл яваад байгаа юм болов жоохон л байгаа шүү. Жоохон. Тэгээ яваад байгаа юм бол жоохон л байгаа шүү. Хуучин Түк 21 шиг тийм их биш байгаа шүү. Удахгүй ихсэх бах. Түк стрим хүлээж байлаа гэж. Миний яг нөгөө барьны гадаа дараагийн баг бэлэн бэлэн шүгэ хүлээж үдик залуучууд оо мөн яг мөн тэр бууланд нэг гар сууж байгаа ахын гац шидчихээ гээд тэгээ нөгөө бууланд нэг хүүхэд сууж байгаа бөмбөгөө аваад харьлаа шүү гээд бөмбөгөө аваад орлоо шүү гээд чи яха шинэ уран бүтээл гаргахгүй гэж гохоо ой стрим ине та нар гоё шинэ стрим үзсэн баг нэг гоо гараа явчлаа шүү дээ Нутал битэ дараа. Йоо чамби. За зогсчи ороод ирэх болоо. Олон байгаа. Зөндөө хүн байгаа юм чам. Зогсчи юу гэсэн. Тий. Би чи. Сая наад 32 маягтай хүн зогсоодсэн шттэ бойтой адилхан. Оо тий. Оо сейвлүүд манайхны левел юм байна шттэ. Бой 32 хүрсэн байна. Сэм 26 пүү. Ямар амир юм бэ? Зя. Шоо хатсгүй болчихжээ. Одохгүй харагдлаа. Тэгээ зүүн болонд хин дөрөв дээр гарна тэр нь баруун юу явчихдээ. Хин гарах чинь юм бол. Ганаа ашиглах. Би л гарах бах та. Уралж яг тэр баруун болонд байгаад байх зүгээр юм. Ганаа гарч би хайшна. Тэгвэл яг барьлараач. Ганаа хайшин дээрээ гараад цэм юун дээрээ гарч. Би гурван дээр гарах юм даа. 31-тэй 2 28 27 24 класс хой торсоо класс чинь за энэ эвгүй байгаа да за тэгье аа чи яг шатар тоглолт юм уу шатар тийм амар сайн тоглохгүй аа өрөн бүтээл хайх гэдэг удаа үзэж байгаа шүү
хүлээж байгаа шүү. За амжилт гэж. Оо за, за эхлэе. За. Эхэлсэн байд юм аа. Наса. Ирлээ. Ирлээ. Уг нь оп шүү. Яа. Би тесланд үлдчихлээ. Сум сумаар шүү. За. Орооха. Орсоорс. Ум шакалака. Хамгаал. За хамгаал. Defense. Defense гэж үү шүү. Манай өвчтөрийн хамгаалт гоё болоод байсан даа. Пүү цаслаа нэг амар ороо. Аа. Бана. Найс. Найс. Яа. Яа ч ямар чанга байга даа тэр. Харин тийм байна. Тэглээ. Амар гоор. Юу ин жижигүүд. Гой хамгаалсан шүү. Гой шүү. Янз янз. Хамгаалтан дээр нэгэндээ тусахгүй шүү. За айл болох. За. Оо миний миний. Шоо шүү. Сайн чи шүү. Сайн их шоо шүү. Бана. Янз. За дахин хамгаалч. Дүү би цорогтд. 3-ыг нөхгүй шүү. 3-ыг нөхгүй шүү. 3-ыг нөхгүй шүү. Орч орч. 3-ын. Ее хүрээ. Ай яй. За, хэрэг хоёр хүн хоёулаа урд гүйж яхи. Сатса. Аа, кач явахгүй. Харин. Тим шот явж. Ай. Йоо диос. Ура, хасарам та. Энд болон дээр авчих. Энэ хийх вэ? Энд болон дээр үлдчихсэн шүү. Цагааныг авч ягаарэ. Алцсан, алцсан. Пас. Яа. Ой, ой, ой. Түн гараад ирээд байгаа юм чи ахаа нэг заслаа игээ шууд ролтч байла. За тэг. Ямар их тест. Жижиг том бүрээ бүгд тест. Харин тийм жижигүүдэн заслаа тавиад байгаа. Тинтүү басан байна. Сия. Сэ хасан. Гой шүү. Гой гой янз. Байна. Гой шүү. Гой шүү шүү. За. Заар ор. За хамгаалч. Замбрааг удамжуулж энэ надад л. Аа, сагдал дайд нэр нь. Сая хол амьд болохгүй юм байна. Аа, энэ дэмжлэхгүй байна. Байна. Хоёо. Хоё шүү. Найс. За, хамгаалт, хамгаалт. Дифенс. Юу зөхөч. Дифенс. Ее хүрээ, за биних. За, зөвөр, зөвөр. Тань өсөрчлээ.
байна. Чичич. Яанз. Хийш тий чи юм уу? Яа хамгаал хамгаал. Дотор хүн шарп шигтэй. Өөр шарп шигтэй. Хоёр. Авсан. Яанз. Гой шүү, гой хамгаалч юм аха. Хотлаш. Ирч аваарай. За. Мэ. За одоо. Суу суу уваас байна. Байна. Яанз. Найс. Дэмжүүлд юм аа. Хуу. Хүн зүгөр зүгөр. Зя. Энэ хийти өмсгэлтэй баг гэж ямар зү юм баг. Наадах чи харин зү юм гарлаа. Би зүсүүл зүсэн ш. Өөрөө өөрөө. Гой. Бэтима дуустал. Бэтима. За за за. Та нар сайн байж болно. Бид нар бүр сайн. За янз янз. Цол нэмсэн. Цол нэмсэн шуу. Тэр нэг надад өвчлөдөө гэж. Түкэ 21 авахгүй тий. Тэр өөрөө түү ирцэн. Тэр өөрөө түкэ 21 авахгүй түү ирцэн. Манай найруудагч мөөгийн ирцэн байна. Би яг хоо энэ стримний дараа бас энэ стримээ хийж дуусгачаад мөөгийнтэй нөгөө next gen дээр бас quick game halt стрим хийж магадгүй шүү. Гинт зарлаагүй стрим өнөөдөр орой заа. Могиг бас асуугаатай. За чи надаа илгэлүүлэх хэрэгтэй. AKA найруулагч шүү. Тэ AKA найруулагч. Ямар амар хаачаа. Тий, тэр сүүлийн chase down амар орлоо тэ тэр блог. Хийлээ. Яа, тэр орлоо. Токс гоё ордог болсон байлээ төгөө юмж тэр. Яа, дараагийн гейм хийсэн байна. Бараан уцуснууд орж ирсэн. Ерөнхийдөө бид нар бол австрал сервер дээр тоглож байгаа. Манайхаас бол Starboy болон Гана хоёр ямар нэгэн гацалтгүй тоглож байгаа гэсэн. Сайн шувуу бид гурав болсныг жоохон latency-тэй. Жоохон гацалттай тоглож байгаа. Тэс сурчт юм дөө. Дасчт юм дөө. Эн бор бодолчсан баг шиг. Төрний баг амар баг байсан шүү дээ. Хоёр класс баг шиг шүү дээ. Нэг байж болох амбиц баг. 32 та 2 хүн байсан шүү дээ төрний багт чи. Хилж байгаа бөмбөг тассан да. Янзэ янзэ. Шоу жих гурулаа класс клинер дээр юм байна шүү дээ. Гурван төвтэй. Том бичтэй юм уу? Шигэд билээ. Бана. Ганагийн шоу инсэч өдр байж бааж өгдөг штэ. Гоё шидэлт байна. Тэр бүр амар сайн орж ирсэн штэ. Тэр качин дээр орохгүй тий. Качин дээр үү? Аа яа. За за. Карьертаа болоод өөрөө залдаг дээр л орно гэж. Хүч тасалж. Өгөө гоо. Өөрөө яг жоохон нэг секунд барьж байгаа. Барьж удаа гэж. Тий. Одоо нэг барь тогцоо шидэв штэ. Бариад дээс та шидэв. Тий. Би болохоор дандаа кэш шүт гэдэг нь шүү дээ. Сууд аваад хамгийн ихнаар шүтсэн. Тагаар. Би тэрэн дээр таахгүй. Оо, ямар амар дэмжилч вэ? Паа яа. Кэш шүт. Чи ахын хүн угаасаа шидэхгүй хаа. Шидэхгүй хоо. Шуу хоёрын хоёулан гэх. Яагаад? Чиний бас класс финишер байсан. Чиний бас финишер. Ганагийн дахин нэг амжилттай шидэлт одоогийн байдлаар хоёр дараалсан асуудал шидэлт хийгээд байна. Рекорд. Рекорд. Яа амар гэсэн юм. Боджигсэн нэг амар сонир тогтлоо боднор. Бидний бүгд төр зүгээр бөмбөг аваад доошо дайраад ий. Огшоо. Йоо. Йоо, йоо. Таралцсан. Джейсон Уильямс. Гой паст байсан шүү. Мач. Йоо, гой бодог. Гой амгаа. Би урд байгаа шүү. Аа, арай. Sorry, sorry. Оо, яа яа яа. Би дахиад цол. Би паурт өсчлээ. Оо, оо янзээ.
Хин тоох гэж хин тоох гэж шоу зарал тоох гэж орлоо. Яа, бороо наач. За 6-5. Манайх жоох илүү мөртлөө хожигдоод байна. Юксүгэ хожигдоогүй илүүлээ шүү. Хожио хожоод байна. Юксүгэ жоох илүү мөртлөө хожигдоод байна гэдэг чи юксүгэ яг. Жоох илүү мөртлөө хожигдоод байна гэж яг юксүгэ бэ шүү. Илүү баг. Тоо агаад хожигддаг үстэй. Бана. Найс. Миний хүн надад баг баг зай өгөөд байгаа юм шиг. Хутлаа зай өгөөд. Зия. Хуу я боо ялта хэдвэ? 2. 2 дугаараа. Айгоога. Дөрөв хүн үсэрч штэ болио. Төв дор бүр юу болоод байна яа. Мэдхгүй бүр хачин замраагүй юу хамгаалцсан. Оо гоё хамгаал. Оо шит чүтээ. Шитээ шитээ яа. Хачин замраагүй юу ядрагаантай авч ялгцсан. Харин тийм ээ. Шитлээ наа чи. Авса авса. Янзе. Хэрсэн юм аа. Бөмбөг шилжчих юм аа. Шилцээ. Хаг тоглолоо да. Би энэ болон зогсож байгаа болохоор нөгөө болон гарч чадахгүй байгаа шээ. Би битэн багтахгүй. Аа яа. Харагч байгаа гарна. Тийм наад гуравтаал нөгөө эртөө дамжилч. Йоо. Оо Янзе. Бана. Совсул хайчин да. Гана данда виси өгчтэй. А бас нэх олон удаа ингэж хэлдэхгүй. Тэр чавчин дээр. Гэхдээ хувцсаараа жигдэхгүй бол нохоо надад болчихно. Үгүй харин. Үтж байгаа хүмүүс ер нь ойлгож байгаа болоо. Ер нь ойлгохгүй байгаа юм шиг байна. За энэ бол ногоон өмдтэй шуун сар шүү. Ногоон өмдтэй шалдан секси өвгөн бол шуун сар шүү. Өвгөн бэлдчихтэй байсан. Амгаалцаа. Франхай цав. Ийш өннө. Аа гоё. Савса. Эй! Ай яа. Ай яа яа. Огтгүй дэви савла. Окей, окей. Аврах огчдаг гэж. Угасаа ингэ дутуу биел дээр хамаагүй пасс савхаар ингээд тийм аа. Тэр үүргэвчтэй хинбэ гинэ. Ганаа шүү тэр. Брисбен ганаа. Сиа. Клэмп хэрэг. Йоо, энэ хоёрыг. Юу болоод байгаа бэ мэдэхгүй мэдэхгүй. Гол гол зогсоод хэсэг анжиглалаа. Бүү мэдээ. Нүүгэлцэн хар юм уу хоёр тишээ гүйлтэй л байна. Оо шүү. Хамгаал болцаа. За за. Өөрөөс нь гарсан. Аа алтай юм. Алтай. Тэр түнхтэй хий гэсэн чи биз маштай гинэ. Я хоцсон. Хоёр дараалал очлоо. Дараагийн гейм яа. Зин байдгийм аа гэж. Пис. Ива дараагийн гейм байгаа штэ. Ам байх нь. Тэс штэ, түрүү зогсчихсон штэ. Бага уха. Оо нөгөө дабл XP-г нь яхаа марцсан шүү дээ. Оо тий шүү дээ. 2 цагийн дараа дарахаа марцсан шүү. За за би ч айл овоо форм.
За нэг баг. Нэг цагаан бодлоо дөрвөн бороо да. Скват скват. Цагаан цагааныг нь сэмэр солио. Яваа. Үн гэж эсэл чи гэж. Чи үгээс орж ирэнгүүт л гана ВС өгсөн мөгсөн гэж. Гэн зэн зэн. Яа. Хүн ганц гурван шидэлт авч ахчаа. Ганц оо, ганц гурван шидэлт. Ганц гурван шидэлт гэж үгс үг юм бэ? Ганц хоёр. Манайх илүү өмөртөө жоохон холигцоод байна. Үгс үг юм. Ганц гурван шидэлт гэж үгс үг юм. Сайн сайн ярьдаг хүмүүс яа шүү. Юу итэр чи яваа аавраа аавраа зэрэгтэй хүмүүс ээ. Муха аа. Бүгд халдсан болсноо. Йоо йоо. Халдсангаараа чигдэрч бигдэрчээ яах нэ. Бахгүй гадраа гадсан. Тийм их юм. Түвэ. Түвэ тийм. Бүгд чийдэх юм энэ да. Төрөө чи хин бэл. Багаар опро ус авчил та гэдэг идвэ чи. Цог итгэлээ яа л. Өндөр харагддаг байгаа шээ. Тэрийг. Энэ ер нь доороо юмнуудтай манай багийнхан юм шүү дээ. Бодорцаа. Тий, ер нь тий. Наша, наша. Яа, ирэг үү. Хоёул ингэ дөхлөө таа. За, зураас зураасаа тахгүй бол надарч бүгд тэрий шидэн шүү. Бүгд шидэн. Оо яан зэ. Уй, уй, шоу яаж ийм амар пас хийж байна. Шоу нэг шоу. Арай л амар пас хийч үү. Йоо, йоо, йоо. Аа, яа ялцлаа гэдэг. Бараг л услаа да. Богино гоё юм эсвэл хөлтмөр баяр байна. Аа, тийм ээ. Яа. Аа, яа, яа. Open гэж байна. Урт нь очих үс юм уу? Open гэж байна. Хүү энэ гадаа ч бараг нарантуул биш үү? Хий гадаа гэж. Хий гадаа гэж. Тийм шүү. Бүгд итэх юм уу? Бага. Бага нийтлдэг бүр. Аа, тэгвэл сайн үн гатлуучмаар юм. Уу, клуу хаан. Ап ап бэлтгэл пас мэкинг дээр тийм байлээ. Барьдаг пас хэлээ. Аа, тийм үү. Тийм. Тийм юм юу аа. Хамгаалцсан да. Авра. Эч. Тэ хоёр пор юм дээр авмаар юм те. Хамгаалцсан. Баг халдсангууд нь аль нь яг хинийх нь хүн юм бэ? Сум заснаа л аа. Сум солигдоол гүгээд байна ёо энэ. Яа. Илүү хэ. За хамгаалч хамгаалч. Гоё штэ. Өстө гоё. Хойно. Сарсар. Оо за. За өстө тогчоод явчихлаа шүү. Хойно харагдахгүй байгаа хаа. Айкен дараг гэхгүй гурлцсан гарчсан. Судлаа. Очоо. Гоо гаргацгаа. Гой гой. Гой гой манайх. Ой. Улан гурлцсан дээр мөн шүү дээ гана. Үгүй ээ. Айкен дараг гэхгүй гурлцсан гарчсан. Гурлцсан мэдхгүй би дөрөв дээр л. Хээ. Тоош шүү. Сүн авчил. Янц. Босхгүй л энэ. За би тэр шүү гэдгийг авахгүй бол босхгүй байх. Энэ хотын баг. Харк дээр ойрхон зайтай болохоор болоод байт. Энд дээр болтгүй юм байна. Хас авч байгаа болохоор. Аудер. Аудер. Аа, өгөн бүрчээ да бас. Аудер. Аа, стогоо. Аа, за за. Йоо, амар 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 амар. Ярагдал гарлаа шээ ёо бүр. Бүгд. Бүгд ин авцсан. Эй. Би жанаа ашигдсан аа. Байн. Ард гарсан да. Янзээ. Бутсыг бутсыг. Цай.
Оо боцохгүй ах вэ тийм. Алдсан шүү. Боцохгүй. Авцаа. Ой ой ганаа гоо шүү. Сэм би харж байгаа шүү Сэм. Яна. Янз. Ороогоо гасан. Бо яа ч хараад энэ талтай гэ. Гоцоо харж тийм аа. Холбогч хүн чинь. Ой бас анимашн. За гадаа баахан Seattle Supersonics хоёр сайхан ирчлээ. Хоёр тоглолт бүрстэй. Очролж байна та. Оо, амир амир амир. Аа гоё. Яа, гоё хамгаалц. Сэрлэг үсэрж байна та. Nice. За, савсаа. Мэ. Гой. Байна. Харчи има гэж. Их тийм яа танд дундаш. Ой, гой амгаалт. Гой амгаалт. Төв нь үлдсэн шүү. Янзы. Байна. Байна. 27. Дундаш юм уу? Шууд харин 3 руу гарч зогсохгүй байли. Миний хлаб биш шүү. Би дарааг биш шүү сая. Миний. Миний блок биш. Миний чи. Йоо, яар амар блок. Аура. Оо гоё штэ. Үу энэ айл штэ. Айл. Айл үү дандуурч. Цагааны чин хараар солио гэж байд. Сэм одоо айл. Тэгээ бронз чийж байгаа нь амар айлж шүү. Яг үнэндээ. Тийм байлээ. Би бүр чейс тавны голд болгоц тэгэхэр нь. Харин амар айлж нэ. Тэгвэл дараах дээрээс чейс тав. Бронз нь бүр алдаад харна. Урд. Ай. Баавар лаха. Match. Nice. За. За дараагийн гейм. За дараагийн гейм. 5 эсрэг 5 талх бат дараа. Хоёр дараал очсон уу? Хоёр дараал очсон байна одоогийн байдлаар. 3 уу? 3 дараал очсон уу? 3 биш шүү. 3 уу. За. Тэдний эвгүй тэгээд дараа нэг орж ирээ. Тэгсэн. 3. Баталгаа эсрэг арчил та. Эхлээд нэг хамгийн ихэнд нь эвгүй баг орж ирээ. Дараа нэг сууд орж ирсэн шүү. Тэ. Тэгээ бот юм байна. Тэгээ сайн юм. Road to 5 win л хин. 5 тоглолт руу яваа л. За тэр чи яадаг бол тоо. 5 гайгүй. Одоо энэ ардаа байгаа хоёрыг хосчул тэгээл 5 win юм шүү. Тий. Баха хараад орж ирж байна. Сайтлууд орж ирж байна. 3 game streak. За энэ чи юу вэ хэвчэ? 0-30 левелтэй нөхдөд шүү дээ. За энэ нөхөд амар нөгөөдүүл нь орж ирсэн. Нөгөөдүүл нь орж ирсэн. Аа тэт. Гэтэ энэ хажуулах ямар амар би дандаа 90 хэдтэй 30 левел гарцсан хүмүүс тийг чинь. Дандаа голден гараад байтаа. 4 гейм стрик гэж байна шүү дээ. Үу тийм үү? Тийм. Одоо очичвал 5 гейм стрик болох юм шүү дээ. Зүгээр. Клемик. Тэгэл марцсан бах та. Клемик. 5 клемик юм уу? 5 клей. 5 клемик. За энэ дараа тоглолтыг хамгийн алдзаатай тоглолт болох юм даа. Гэтэ эхлээд энийг хоччиж дараагийн тоглолтод. Гэтэ энийг хоччих хэвээр. Яа, энийг бол гүгээл хоччих гэж байгаа юм шүү дээ. Тавлаа гүгээл шидэд байна. Дотор хүмүүс, дотор хүн леженд элитүүд байна даа ч гэдэг. Ол стар байна даа гэх юм ааш. Талбайг бол бүтэ харж ид юм аа шуу. Итгэ. Ээ тэгэхээр энэ оноо шоваа. Асууж ажилтэр. Би дага. Түүтүүт. Чи пик тааш. Ой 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 шүү дээ. Гөрөө барай. Тихгүй шүү дээ. Гөрөө ямаар оролцох юм. За дур. Энэ шүү дээ. Би дага. Араараа гаргачих гал дараа. Гоштой. Д
байна. Симаа. Нэм тийг амар хэлтээ тээ. За багш. Энэ тавч яаж байгаа дискод гэсэн юм. Сэми ерөөс юм аа. Харин тий, дискод гэсэн шүү дээ. Оо. Чэс. Яа. Гай гай. Хүү. Оо, самбар өгч байгаа маа яа, хүндээ. Баярлалаа. Угаасаа манай хүү. Гой гой самбар байна. Баярлалаа шүү. За, за. Стоп гой самбар байлаа. Fast grind. Мм. Бач чи үгүй шүү дээ. Юу орцсон? Та уурлаа шүү дээ. Ахтаа шүү дээ. Та хийж лээсэй. Тэглээ тэглээ. Өөрөө өөрийнхөө сахиргалаа бөмбө хийж байгаа гэдэг. Шакти на фүүл мүүл болох гэдэг нөгөө яах гэдэг. 13 4. За миний хүн ч ихтэй ажилгүй юм байна да. Why? Oh, you are dying. Урд шоу байна. Биг шоу байна. Биг шоу. Та авса. Сэм дуусан байна уу? Янзэ. За эвгүй баг та одоо дараагийн баг яа яа. За дараагийн баг. Чангаа гөрчихчээ да. Пис. Пис. Пис юм ба. За чангууд. За чангууд. Яа, дан шаа. Хоёр тоглолт төлөөсөн штэ надад. 31 30 30 31 32 дандаа 30-аас тийш. За эдрийг хоччихвол гоё шүү. Манай талбай мал бассан юм уу? Саг дөрөв стрик гинэ. А дөрөв стрик гэж байна. За энэ яг тавтах нь. За одоо эдрийг хоччихвол нөгөө боссыг хочоод дуустдаг тоглоом шиг дуусчих юм шиг тест. Бичиг бичиг гараа лөө. Тэг юм ихө тоглоом их тэр хийлээ гэж. Би ийм тэр. Чиний юм ямар бэк юм бэ? Зүгээр ах нь илүү бэк аа. Версат. Версат тайх хүн ашгүй шийдэхгүй. Класк шиний финишер. Класк шиний финишер. За нэгэндээ тусахгүй шүү. За хит 3-аас нөхөд тоглож шүү. Жогон том баг үгүй юу? Том том бийтэй хүмүүс ахшгүй. Тийм л юм. Бие хүл юм. Уу, ганаа дээр байгаа нөгөө батны. Хамгийн бэк нь. Шитг. Шитг. Гоё штэ. Далдаг. За гоё ихсэн шүү. За хамгаалч өгөөд. Сум сумаа дагаад ганц нэг юм далдаг байхад л тэгээ. Сум сумаараа шүү. Сум сумаараа шүү. Би талсан. Ханаа хоёулаа сольё. Наач мөр шидэхгүй юм ба штэ. Саний орж тогтдог. Оо, сольчих штэ гээд төртөг. Харин чиг ганаа хоёул. Надтай сольчихгүй юу та? Минийх нь 44 нь бас шидэхгүй.
Түгэн шидний. Классик лигийн финишер. Сэм явуулчих. Оо. Аа, яа, сэрэрэ, сэрэрэ. Гараа шидч. Юу. Манай анхаарал тагар. За, sorry, sorry, саяхан юм. Ороо раха. Үсэрэ. За зүсэ. Найс. Алиюп. Найс. Гошо. За доороо суучих. За хамгаалч. За тэгье. Хүмүүсээ солиавч. Ий авсан да. Яа. Гошо. Би энэ дэр гавчлаа. Энийг авлаа шүү. Аа. Үсэрч таа одоо. Сайн дэ солигдчихж байгаа. Дамжуулаа шүү. Дамжуулаа шүү. Ямар аймар юм сонь банахтай. Ий. 30 гарцсан дандаа. За хамгаалсан шүү манай. Самбар. Йоо. Ий шидтг юм бахтай ингээд. Шидчихдг юм байна. Энэ том бит юм баг сайн битэрийг хоёуланг нь аваад үлдчихсэн яваа. Янзэ. Байна да. Гой. Байна байна. Йоо хөрхөөс. Гой хусан шүү. За хамгаалт болж ирсэн шүү. Хамгаалсан шүү. А за минийх минийх. Нэг клан хитсэн болов шууд орлоо. Сэм шидгэд бэлдэрэ. Сэм. Аа нэ. Янз. Яа, эсэ ямар сүн гацаа өсч байна. Тэгсэн. Минийх ч гэсэн гацсан. За амгалт шүү, тий. Тий. Гоё шүү. Энийг авчи. Авсаа. Яахгүй. Яахгүй. Аа, за за за. Яахгүй. Бэрчи яа, бэрчи яа, тэгээд яа. Тэ зүтэж байгаа бол. Чес, чес орцсон. За авчи дэхүү. Авчи. Тэр болоо. Миний финиш руу би очсон. Оо гоё штэ. Өөрөө гарцсан, өөрөө гарцсан. Өөрөө аваа гарцсан. Янз. Тэ. Йоо. Сэнийг шиг манайха яахгүй шүү, яахгүй шүү. За. Орч хаха. Гойтой. Маа шигэр далдах штэ. Би харж байгаад мэдэрч байгаа дэгнэв. Гой шүү сайн гой шүү. Эхлээ. Аа. Зүүн болонд зүүн болонд. Оо наа бот бот. Зүгэр зүгэр зүгэр. Наа төвчөн зүгэр шүү. Наа төвчөн зүгэр. Би боцсон. Тимэр дээр би боцсон. Хамгаалцсан, хамгаалцсан, хамгаалцсан. Очсон. Аа, нөгөөтлөө явчихлаа. Йоо, энэ хараа. Нэг газараас бол байгаад их. За. Гоё шүү. Тогтё. За, яахгүй. Яахгүй, тогтё. Эй, гадаа. Шуу, дотор зөксөөрөө. Аа, яа. Зүгүр, зүгүр. За, хамгаалч, хамгаалч. Тэний бэрдэг байж байгаа юм би. Би. Аа, окей. Тяал та хилээ. Энэ дотоо номер дээр бөмбөггүй тестээ. Харин тий заслаа хийлгүүлж байгаа хүн тэрэнд нөгөөдөөр нөхөн шүү манайха. Хин ч вэсэ. Харж байгаа. Араасгүй. Тэр болоо. Бацаараа. Фак амар шидчихлээ. Уу. Авцаа авцаа. Йоо, гомын дундаас авч байгаа. Алтаа. Йоо. Гой шүү. Хоёр авраг дундаас. За. Авто жинконоос. Би дуудаа дуудаа хаа. За. Одоо. Ай. Ай, худлаа байна. Ача зогсчлоо, хүр мэдчихлээ. Гой шүү. Гой гой гой. Би тасчихсан хөөрэ. За. Үгүй ээ, ночоо. Худлаа, худлаа. Хамгаалсан. За. Бодит хөө. Аа, урагшаа явах байсан шүү. Хм. Дур газар. Аа, наа. За, маш. За. Тэр шувууг сая тэр чигтээ гараад гурлуу гарах нь гэсэн. Оо, гоё штэ. И. Гоё шүү. Гоё.
Наша. А. Шот гүч гүч тэр. Баяжтэй. Уу янзэ. Янзэ. За за. За яста гой огий гой болголоо шүү. За ганц хамгаалт ажилтай. Нэг хамгаалт. Гой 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 хамгаалт. Савса. Савса. Мэ. Тор. Яа хүрээ даралцш. Хүр авч. За за гой гой манай бүгд. Я энийг хочч бол гал асна юм зүтэй. Тэ. Хоёр анаа. Гурыг авч хэлтэй л хөлтөхөө. Йоо тест. А тоосхой л үн чи. 18 байсан ч тэ арай. За ганц санаа. Аа. Би авцсан. Оо гоё штэ. За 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 за. Ша. Бана. Мач. За босоод яасан изи ялчих ба. Харин тий. Чи болдог л орж ирсэн чи. Аа изи. Би тэр арай жоохон хичээч үү. Хит хичээч үү гэж. Тий хит хичээч үү гэдэг. Манай хиттэй алдааг үл байгаа штэ. Одоо л. Айд 6 гаас нь. Ара хамгаалт гоё ажилтсаа сая. Одоо манах яг иншгэл рек тоглоомор байгаа. Эхэлч оноо алдахгүй. Тий, харин. Эхлээд оноо авч тээ. Тэр нь бол нэг 10 төгөлтийн 9-т манах хожигдчих эхэлдэж шүү дээ баг. Тэгээ араас нь хөөж тоглох. Тэр хөөж бүрнэ. Махацаа хөөж ийж нэг очин тээ. Тий. Тий. Оо араас гейм бэлэн бэ шүү дээ. Nice. Төмөр нөгөө дабл зүг бий. Оо гал сасаараа манайха алах байж тээ. Харин тийм байл бас. Харин. За за за. Амар бас. Асса. Миний нөгөө нэг квестүүд биелэгдээ л байна. Зүж. За гал асаасан талба дээр 6 дахь тоглолтоо авах гэж байна. За бас нэг баахан хармаар шалтан балтаа байна. Нью-Йорк Борк өмсгөлтэй. Бас нэг холио мата болох юм дээ. Бас нэг цөм манахтай гайвах уу. Одоо бүгд бие би нэг анзаарч байгаа юм. Стрэч, хоёр стрэч. 30 минуттай нөхөр нь шүү дээ. Бүгдөө шидэх юм байна те. Хоёлаа солиод би 31-тэй стрэч дээр нь бүр бат локлоод авах уу. Яа, цааг үгүй ачсан. Сайн хүн гэдэг юм байна магадгүй. Нөгөө хэд? 30-тэй тэ ороод ирнэ дөө. Супер санаастаа ороод ирэх хэрэгтэй. Гэтэл эхлээд бид нар чи энийг ааж хэрэгтэй байгаа шүү дээ. Ой тоо. Nice. Би там гатар. Rolling, rolling, rolling. Гоё шүү дээ. Тийм багш шүү. Бомбо бомбо хөрхөн дөө. Шуугийн дунд дэс амжилттай. Buena. Юу вэ? Муу гараач яагаад? Гарах гад юм. Гэтхэн хурл очсоо сая. Тэгч шиг боллоо. Гойтоо. Нисэж байдаг шүү тэнд. Миний миний same sorry. Ваа. Хийх камер тархицэнг. Гой амгасан да. Авсаа. Савсаа. Баярын эсрэг нэг. Авсаа. Яа. Вай чаклат. Лаши бас. Бумбуу өвдрээч. Урт юм би. Шууд алтаа хийж штт. За нөгөө ногоонуу дахиад үзэх гэж зогссон байна да. Саяны эвгүй гараад. Энэ нь сая яг гадаа хуралдаж байгаа л тэгэл орчихж байгаа. За сая инглээ инглээ тэгэхээр ингийн ингийн. Наад бол чи 3 latency тем байж штэ гэл.
Оо, идэх чи дээ. Ямар хэцүү юм бэ? Бүх ялтай чи. Зал хараг байхгүй болсон зэрэг яаж дөрч чи. Дурдан тоглоныг удаан. Гой. Бана. Яанзэ. Ий ууч чи. Өөр энд дэ одоо мшүү. Яанзэ. Харин сум нь өөр зүг рүү зажлаа. Байна. Байна. Аль ч оноо авгүй юм шүү, тэ. Ямар болж байгаа. Гоо нэ. Ахгүй нэ. Ахгүй нэ. Шоог дахиад хийц. Юу энэ чи баг. Шоог бүгд дамжуул усахгүй байна. Тий. Ам тэгээд дамжуулахгүй зодчих шүү дээ. Үе шүү. Маа. Йоо. Зүгээр баварч ахгүй юу та. Яа. 15-0. За эднийх ч бүр бот нэрж чинь. Нүгөө бодлоо өөрчлөх юм бах та. Надад ч алан л хэлж байгаа. Миний үтэг алан л гэсэн зөксөж байгаа. Алай чи энэ гэх зэн. Шалтаа. Йоо. За нэг тогчдөг гэж. Найдвартай гоцох юм шүү. Энэ бүр гарлаа өө. Алж байна. Ямар хэн ч андэр ээжлээ зөхөд байгаа юм шиг. Тийм, хоёр хүн дабл бич байгаа. Тэгээд хоёулаа дөрөвдөгөө болчихж байгаа. Яанц энэ гой сулсан да. Бидний нэр хөөрхөд сэтгэл байгаач болдгүй шүү дээ гэдэг шиг. Тэр сэтгэл юм болчих юм даа. Тэгээ. Топ юм цаа чи яа. Юу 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 юу. Хамраахгүй байх. Йоо юу юу юу. Пүртиш л цаа. Уй, оо гардгүй бас. Оо хийчихсэн. Нохорчлээ шүү дээ. Оо ката биш юм уу? Ажилчлаа шүү дээ. Би бас өөрийгөө таслана гэж 100% бодсон байсаг яваад л та. Доор. А тат миний хин зүгүү штэ яа чөвөн баг ирэв дээ яа сэн ногоо үзчих чинь энэ ногоо босто тоглоод стримээ ерөөхдөө өндөрлөе доо савоо хийчихлээ цаг 45 минут Эний тоглож байтал баг 2 цаг юм шүү дээ. За тэгээ стрим дээр хамтдаа бүх хүмүүстээ бүгдээрээ маш их баярлалаа. Бид нар бол яг одоо NBA 2K22 PlayStation 4 зэрэг зарсан хөтөлбөр буюу Current Gen-ийн одоо мод гэдэг 5 эсрэг 5 гудамжинд тоглолдог тоглоомыг тоглож байна. 92.5. За эднийхийг хожих юм бол цол нэмхэндээ би. Хүү гой. За 20 хүрхэндээ энийхийг хожвол. За тэгээ төрүүний аймаг баг. Галуул асаасан 6 гейм эсвэл төрөний аймаг руу байгаа. Яа, хүлээс их бас шинж яах вэ? Бидэн тоглож дараад авчлаа шүү. Тэглээ. Тэглээ. Янзэ. Нөгөөхөнд ногоо авчлаа. Тавчтай нөхөр юу гэж юу байхгүй юм уу? Энэ нөгөө тавчтай талбайгаас гараа юу? Түрүү нөгөө нэг цаа чин талбай гадаа ирсэн чинь ах нар дуудаад цөмбөгийн вакс гэсэн. Шидэхгүйсэн баха. Төвөн шидэдэггүй баг тий. Тий. Тий шидэхгүй. За өнөөдрийн стримний сүүлийн тоглолт.
Мот, тав эсрэг тав дээр хийх үү хэлж байна. Чанга өгтө тоглоноо. Шоу судларсан шилсэн байна. Талтан чинь талтан чинь өөрөө алдахгүй гэж ярьж орж ирсэн баймаар явуулна. Энийг л алдахгүй байл гэдэг. Төвөн шидэхгүй юм чи доороо наасчих. Аа тэгээ тэгээ. Намаа. Хөөрлөө шти. Ингэж шидэхгүй шти. Авсан 3 дундаас авлаа. Ингэж шидэхгүй байгаа шүү. Тэшээ. Яанц. Найс. Нэг нь хөөччих. Ингээд хийдгүү байгаа юм байна гоё. За наа чин жоохон бодлаа юм болоод тий шүү. Юу болсон бэ? Буруус байна аа. 8-0. За эдний хэсгээ эргэж орж ирсэн те харамсалтай нь госч юм байна гэдэл. Ара цагаана. 8-0. За тэгье. Аа яа. Тандаа шидлээ. Ачаа. Оо, орчлоо штэ. Юу авахгүй. Уусаа эргэцэн. Тэ анимашн авсан штэ бүр. Зөө зөө. Хараг. Хараг. Энэ харагтайгүй юм байна. Би халаас эслэв. Би ч гэсэн. Амгаасан да. А оохон амгаасаа. Йоо, самбарц та. Гоё байна да. Ярахгүй, ярахгүй. Байна. Мэч. Байна. 14-2. Дэр бүтэхгүй. Яаж 30-ийг төрсөй бүрсэй гэжтэй. Манайхыг азар гэсэн тий. Олон тоглолт олон тоглолт гэж бодсон юм байна. Азар манай тавьчихсан гэж бодсон байна. Тий, тэгээ бодсон. Тэгээд орлоо. Угаас толын арахаар бид нар чинь хитэн бор бор юм. Бороод байна. Хот. Аса. Аа, энэ удаа авч чадсангүй. Баярлаа. Яанц. Аса. Аа яа. Мэч албар хараа. Ёо, изи юм аа, изи юм аа. Ёо гоё. Мэ. Шоо, ёса. Байна. Байна. Яанц. Сүрлэхгүй. Найс яанц. Ёо, цогцолтой үлээд. Боссод нь өөр хүмүүс юм шүү. Боссод нь бид нар өөрсдөө. Аа, хотлоо. Төгч байгаа явчихлаа. Бүгд байдрээ чи тэгэхгүй шүү дээ. Хойшо. Ой. Ой, ой. Сумнууд нь хаашаа шүү. Харин одоо миний сум хаан ч юу. Тэр тэнд ганцаар нэг юм. Бараг дарчлаа да ёо. Зөө зөө. Янз ээ, хой амгалсан. Зоож энэ доо. Анаа сервер яалтч гоё болчих. Сэн. Оо бити. Яа хөрхи. Ингээд ирэг юм ярихаар. Ирэг юм ярихаар. Яа, амар тааш. Ёо зурж штий тэрий дунд. Дабл дабл хийхгүй болвол бүтэхгүй штий та нар ойлгооч тээ. Тэ яах гэж байгаа юм бол? Энэ л уулын залтгийг байна.
Ой, хөрөндөрө. Давайч энэ би нэг энэ дурак. Даша тохоо тос, тохоо тос. Ингээд дусаа. Дусаа. Дусаа, дусаа, дусаа. Жижи, жижи. За, левел нэмсэн. Воо! Йоо! Йоо, эврэл биш аа. Сайн бүр. Алхлаа шүү дээ бүр. Алхна. За, 20 левел төрлөө. Наа чи тэгтээ бүр ингээд талбай яалаа шүү дээ хаа. Ингээд бүр болчихж шүү. Талбай дөрөсөн бүр. Яа. Тийм бүр талбай дөргөөд том үний селебрэйшн гэж том байх юм аа. Тэгээ том гэдэг нь биеийн хэмжээг хэлж байгаа шүү. Тэг зөвөр ойлгоорой. За за өнөөдөр стримийг энэ үргээд өндөрлөе. Өнөөдөр стримтэй хамт байсан хүмүүстээ бүгдээр баярлалаа. Ямар ч гэсэн Current-ийн My Career нэг иймэрхүү болсон байна гэж чат ята та нарт харуулсан баг. Гэтэ энэ харуулж байгаа маань ингээд дуусахгүй шүү дээ өшөө. Current-ийн дээр бүгдээр амар их тоглон заяа. Энэ My Career-ийг юм уучраас ер нь бол дараа дараагийн стримүүд бас яг энэ карантинаас үргэлжлэн шүү. Тэ. Тэрийг хэлэх зүйтэй авах гэж бодож байна. За тэгээд дараагийн стрим нөгөөтөр орой 19 цагаас пүрүү гаргийн орой 19 цагаас 2K Next Gen дээр 2K22 Next Gen дээр бүгдээрээ My Team-ийг эхлүүлцгээх болно. Тэр их гоё стрим болох байхаа. За за. Нөгөө бараг л нөгөө юу шиг юм хэлээч дуусгах гэдэг юм нөгөө бидэнтэй цаг байгаараа тийм ээ тийм тэр шиг юм дуусгах. За тэгэхээр дараа дараагийн стритээ бас бүгдээрээ хамт оораа. Баярлалаа авчтай. Хамт оосон хүмүүстээ бүгдээрээ баярлалаа. Хамтран ажилладаг эрдэмтдээс тэш хамт олондоо баярлалаа. Маш их баярлалаа. Бүгдээрээ баярлалаа баярлалаа баярлалаа. Баяртай. Баяртай. Талбайг цэвэрлэж дууссан байна.